Онгойлгооч. Ямар тэнэг юм новш вэ энэ чи? Чи чи мэдрэл юм уу? Хүү амьтан хараад чинь онгойлгох. Хаалга малгараа орж ирээч чи. За. Нэ за. Нүүр ам хувцас мувцас чи яатсан юм? Алуулагчтай баригдаад. Би сая нэг шинэ найз хүнтэй болсон байхгүй. Тэгсэн чинь нөхөртэй байсан. Йоо, чи наад нэг жомбог зангаа болиоч. Юу гэж байгаа юм бэ наа чи? Би жинхэнэ хайраа гэж бодоод итгэхээр тэр чинь нөхөртэй байгаа л шүү дээ. Юу ч хэлэвтэй би чи. За найздаа нэг хэдэн төгрөг зээчихлээ. Би нэг хувцас унараа бас яагаад байгаа юм бэ? Байхгүй байхгүй. Байгаа шүү дээ. Чи ч бод юм. Чи одоо надад сайн юм биш, ямар сони юм биш. Би чамд сайн биш. Чи надад сайн шүү дээ. Биш. Үгүй дээр би машин чи барьж чи хойноос цоо ширтээд шүү дээ. Тэр яг хайрын харц байсан шүү. Би мэднэ. Хөөе, хоёулаа олон жил сайхан найзлаж нөхөрлөж явж чинь тийм үү? Тийм ээ тийм. Яг энэ чигээрээ л бариу сайн байна надаа бас нэг найзаа алдах гэж. Хөөе чи тэгвэл надад нэг хэдэн төгрөг өгч одоо гуйж штэ. Нэг бол боли ээж утсаа өгч би ээжтэйгээ яриад байгаа. Чи өөрөө утсыг яац. Ломбард за, ломбард за. Йоо, чи ч Хорлаач тий. Хөөе би юу энэ нөгөө нэг нууц ам нөхөр нь манайд очиж магадгүй, би танад бас хэд хонож идэх үү? За сүрчгэнэ л да би хонно гэхээр чи бөөн баяр болж байгаа юм. Байна уу? Хөө миний ижээ. Юу нөгөө нэг хүн нөгөө таны явуулж ирсэн мөнгөөр шинэ байр авсан. Үгүй хүнтэй суухаа тавилга авах хэрэгтэй байна. Тэгээ эхнэр энэ гэрийн тавилгуудыг голоод болдгоо, тавилга авах мөнгө хэрэгтэй байна. Ээж! Хүнтээс орилоо тасалчих юм. За. За явлаа явлаа. Чи надад мөнгө зээлчихэл дээ. Байхгүй байхгүй. Чи надад хайртай мэт зээлчихэл дээ. Би бас нэг охинтой харьцаад байгаа. Тэрэндээ төрсөн өдөр удахгүй болно хэлсэн. Тэрнээс гайгүй юм ирэх юм бол би тэрийг зараад чамд өгч. Нэг бол мөнгө өгвөл би тэр мөнгө чамд өгч идэх үү? Йоо чи бүр. За хайргүй бол тэгвэл зээлчих хэдэн төгрөг. За. Арай хайргүй юм бол өгч. Ямар ядаргаатай юм бэ? Хэд юм бэ? Тэгээ хэд юм? Гансаа хэлээч. Бэлнээр гаргаад ирлээ. Утас байхгүй, карт байхгүй, юу ч байхгүй шүү дээ. За энэ гэр орон цэвэрлээрэй. За найз нь усанд оржээ. Миний найзаа баги баянаа өөй. <laughs> За ээж нь одоо энэ шүү дээ хүүгийнх нь одоо авсан байр. Арка. Бас яава. <laughs> Миний хараа гараад ирээч дээ. Чи ч юу хуцаад байгаа юм бэ? <laughs> Ээж нь ирчээд байгаа юу хуцаад байгаа гэд. Ийм тоомжиргүй шүү дээ. Ээж нь ирчээд байгаа. Тий, ийм томоогүй охин шүү дээ. Сайн байна уу? За энэ нааш миний хараа. Үнси. Үнси. Ийм л элдээ хүмүүс шүү дээ бид хоёр ч одоо 35 нэг чимээгүй чимээ. За ээж одоо энэ байр одоо энэ байранд тавилга авмаар байна. Сайхан байр. Тийм тэгээ одоо юу та мөнгө өгч хоёулаа банк орох уу? Ээж тань банк орч ир. Аав нь юу тавилга чи авч өгчөөд ирээрэй гэсэн. Одоо гурвуулаа тавилгын дэлгүүр орно миний хувьд. Тэгээ л та. Тэгээ л та ээж. Ямар гоё. Миний хараа Тий явъя. Хараа явъя. Ээжээ. Тэд нар гоё юм ээж. Айгу гоё том том. Зүгээр ээж. Би таныг одоо ядраагаа яах вэ? Мөнгөний өгчөлдөө бүгд нь өөрөө авчих л да тий. Үгүй аав чинь авч өгчөөд ирээрэй гэсэн. Үгүй мөнгөний өгчөлдөө. Юу яагаад миний хүү юу хэрэгтэй байгаа юм? Хөргөгч угаалгын машин зурагт гэл ер нь бүгдээрээ л хэрэгтэй байна ээж. За өө шунлаа. Бүгд танад байгаа шүү дээ шунлаа. Сайн байцгаана уу? Next Electronics тавтай морилно. Баяр наадмын мэндийг хүргэе. За баярлалаа. За юу сонирхож байгаа вэ? Бүгдийг Бүгдийг нь. Үнэ судалж байгаа шүү. Аа тийм үү. Манай Next Electronics маань баяр наадмын урамшууллыг одоо баяр наадмыг тохиолдуулан угтаад бид нар бүх бараандаа гэр ахуйн бараа, цахилгаан бараандаа бүгдэнд нь 60% хүртэлх хямдрал зарласан байна. Тий, 60% хүртэлх. Тий. Одоо энэ зурагт жишээ нь сая 699 мянган төгрөгнөөс сая 199 мянган төгрөг болсон байгаа. Тэгээд дээрээс нь нэмээд та худалдан авалтын үнийн дүнгээс хамаарат 5-аас 10% нь бэлэг сонгож авах боломжтой. Хямдралаасаа гадна уу? Тий. Юм гоё. Тий. Үшээ. Тэр 5-аас 10% зүгээр мөнгөөр нь авч болох уу? Юу яриад байгаа юм бэ? Юм сонгож Бараа бэлэг худалдаж авна гэсэн. Тий. Ямар гоё юм бэ? Авах уу гэж энийг. Миний охин өөрөө сонгоод авч. За тэгье тий. Тэгээ бас миний хүү хөргөч хаа маань хөргөч. Хөргөч. За наад байгаа хөргөч. Ээж хөргөчөө би өөрөө авъя да яаж ээж. За та бүхэнд танилцуулах дараагийн бүтээгдэхүүн болохоор одоо энэ хөргөч байж байгаа юм. Энэ хөргөч маань үндсэн үнэ 7 сая 199 мянга гэж ирсэн бол хямдралдаа ороод 5 сая 799 мянга төгрөг болсон байна. Урамшуулал маань дуусаагүй. Одоо Next Electronics маань Хаан банктай хамтраад. DigiPay application ыг ашиглаад виртуал картыг ашиглаж худалдан авалт хийсэн тохиолдолд 5 сая 799 мянга буюу хямдарсан үнээс нэмээд 20% хямдрах боломжтой. Пүү, тэгэхээр хэдээр хямдарч За, тэгэхээр чин энэ хөргөгч маань 20% хямдраад 4 сая 199 мянга болчих. Сая 600-аар хямдарч байгаа. Йоо, ямар аймар. Аа, тэгээд нөгөө нэг худалдан авалтын үнийн дүнгээс хамаараад 5-аас 10% бэлэг гэдэг нь энэ дээр 10% болж орж байгаа байхгүй юу? Тэгээд тэр бэлэг ч гэсэн байгаа гэдгийг санах хэрэгтэй. Үгүй, ахиад 10% нөгөө нэг бэлэг авах юм уу? Тэр нь хэдэн төгрөг болох юм аа? Бараг 420 мянган төгрөгөнд та бэлэг сонгож авах боломжтой гэсэн. Одоо энэ хөргөгчийг аваад нэмээд 420 мянган төгрөгийн бэлэг. Үгүй, тэр мөнгийг аваад би авчихъя л даа. Би бас нэг өөр юм цуглуулъя л даа. Юу, одоо юу сонирхож байгаа лээ? 28 сайн хэлж мэдэхгүй. За, энэгээр явж үз. Би та хэдийг дагуулаа явъя даа. Наад авчих. За, болгоомжтой чи. За. За, миний хүү ажил бүтээ сайхан байна уу? Аймар гоё, аймар гоё. Ёстой гоё нэ чи, ёстой гоё. За, хэдүүлээ хоолнд хоол идье. Яах гэдэг юм? Юу, тэгингээ бэлтэгээ сайхан дотно танилцъя. Тэгээ л та ээжээ. За, яв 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 яв. Ой ой ой. Чи одоо яах гээд байгаа юм бэ? Яаж? Одоо энэ авсан бүх бараануудыг ээжийг явахаар зарна мэдөө. За, баялаад байгаарай. Аа? Би ээжд хэллээ шүү. Үгүй, ээж тэр чиний ээж өөш. За, би 70% чи тэр зурагтыг аваад ирэх мэдөө. Би бусдыг заръя. Над мөнгө хэрэгтэй. Аа? Тийм байхгүй. Хүү юу ээ ёо. Ямар аймар юм бэ? Чи бүр бэр нь боллоо. Чи надад яг сайн те, хайртай те. Чи надад дурлачихсан те. Үгүй, дурлаагүй бол хамаа алга юмаа зарчи. Хайргүй бол зарчихдаг бол. Чи надад яг хайртай те. Тийм шүү дээ. Хөөе. Дахиж олон хүүхнүүдтэй заваарлаж явалдахгүй шүү за. Олон жил би чамайг тэсэлнэ шүү за юу. За, үнсье. Хайртай шүү. Үнсье. Ээж! За, буруу шүү, тодоо буруу шүү. Ингэж догдолж могдолж болохгүй шүү дээ. Чамайг чи ингэж догдлох хүн биш шүү, тодоо. Арука!